My God! What's going on? Hi! За, хүн амьтан гайхлаа, эргэж харлаа. Yeah, миний сүүлд гарсан vlog ыг үзээрэй. Камерны чинь урд нь яц. Арчаач ёо. Энэ шил нь яагаад зурагдсан юм бэ? Манай камер их сонирхох шиг нэ. За, гоё юу? За, өнөөдөр нөгөө юугүй өдөр. Юугүй лээ? Машингүй өдөр, машингүй. Яа, тэгээ биш байхгүй. Яа, тэгээ. Би өвдөд байна, Годива авчираарай яа. Годива гэж юу юм? Шоколад, хамгийн үнэтэй шоколад. Лизингээр аваад надад өөр ёо. Өө за. Өнөөдөр бол хийцгүй. Хийцгүй өдөр зүгээр л. Хийцгүй зүгээр л. Сонирхож гадуур явсан яваа. 1 2 3 What's up, guys? За, сайн байна, өөрөөс чи ярилцлага авах гэсэн. Ер нь одоо хэцүү. Аймар бүрхэг өдөр болохоор би ингээ хувцасласан, нэг амралтанд явах гэж байгаа юм шиг. Би ингээ хувцасласан. Амралтанд явах гэж байгаа юм шиг. Одоо ингээд алдарт Монагаас ингээ ярилцлага авах гэж байна. За, ингээ Монгол хотоор аялж үзэхэд ямархуу байна вэ? 네, 한국 사람입니다. Аа, нэ ер нь бол тааламжтай байна гэж юм. 네, 괜찮습니다. 김치찌개 각샤슨보다 한국에서 Түрүү 감사합니다. 가서 Аа, түрүүн бид гурав ярьж байсан, ингээд кимчи мимчи идэх үү гэд ярьж байсан. Одоо тэгээ бид гурав ер нь өлсөөд одоо ингээд хоолны газар руу явах гэж байна. 예, 알겠습니다. <laughs> За, одоо явцгаая гэнэ. Сайхан суух газар олъё. Энд сууж юм идэх юм уу? Нэг гадаадад удаан байсан болохоор ингээ хаа ч хамаагүй суугаа юм идчихэж болдог. Аа, Монголд бол болдгоо юм байгаа юм. Чи яг нэг телевизийн сурталчилгаа. Боги ингээл намайг чи андаа үсээд суулгахаас ингээл айгаад байна. Өөртөө шинэчлэлт хийхээс чи айж ийн байж ийн гэл. Тэгэл би айдгүй зоригтой гэдгээ үзүүлээд үсээд суусан чи хараа. Oh my God! Булгаагийн сэнсэн шойшлоо. За ингээд манай дэлхийн од маань одоо ингээд Монгол нутаг дэвсгэр дээр ингээд сайхан зураг авахулж байна. Хүмүүс бас таньж байна. Сайн уу? Та хоёр миний аймар балиар муухай царайтай vlog онд оруулсан байх юм бол би та хоёрыг өөрийнхөө vlog онд муухайгаар оруулна шүү. Зяк. За, машингүй алхасаар агаад нэг газар ирлээ. Хаана вэ? Таарай. Таарай. Бид хоёр Jason Jail хоёрын ирлээ тэ. Тэр Jason Jail хоёрын байна. Тэр хоёрын нэр ингээ аймар хэлэхэд хэцүү байгаад тийм надаа. Минди Мелисэн хэрсэл. Минди Мелисэн гэхээр би бол ингээ өөрийнхөө тусч байгаа байхгүй. За, юу ч гэсэн Jason Jail хоёрын ирлээ. Тэгэхээр тэр хоёр маань нөгөө нэг Moana Jail хоёр үсэндээ эмчилгээ хийлгэнэ гээд бэлгээтэй цуг гараа явсан байгаа. Удахгүй л хүрээд тэр одоо бараг ирж л байгаа бах те. Юу ч гэсэн бид хоёр энэ хугацаанд та хэдтэйгээ гоё та юм хэдтэйгээ гоё юм яригээд. Хоёроос нөгөө нэг хүмүүс асууж исэн асуултанд хариулт юм өгч таа. Эхлээд гэс нэг юм хэлчих юм. Маргааш одоо энэ vlog ер нь жоохон байж байгаа эхний өдөр нь дууслаа. Маргааш бол Боги дээр нэг байдалтай хип хоп season гээд байдал байгаа. Тэрэнд очиж байдалд нь тэгээд тэрнээс өмнө бас маргааш өглөө бид хэд чуулгандаа явна. Тэгээд чуулгандаа явж дуусчаад тэгээд байдалдах байгаа. За, асуусан асуулт юу байгаа лээ? Ямар асуулт асуулаа? Эмнэлэг асуусан байсан. Эмнэлгийн талаар тэгвэл ярих уу? Бид хоёрын үзүүлж байгаа эмнэлэг Cuticle гэх эмнэлэг байгаа. Cuticle ингэж чинь энэ эмнэлэг болохоор юу? Хороололд байдаг, бас сансарт салбартай. Тэгээ бид хоёрын хувьд бол хороололд ойрхон ингээд хороололд явж байгаа, үзүүлж байгаа. Одоо энэ бичлэг гарсны дараа хүмүүс дахиад асууна. Ямар үнэтэй вэ? Юу вэ? Яа ингээл баахан юм асуух бах те. Тийх бах те. Тэгээд тэд нарт гялс түрүүлээ хариулчих. Урьдчилаад. Бид хоёр яагаад энэ эмнэлгийг сонгосон бэ гэхээр за нэгт бол сайн хийдэг, чанартай. Хоёрт үнийн хувьд арай хямд, чанартай мөртлөө үнийн хувьд хямд тийм эмнэлэг бид хоёрт хэрэгтэй байсан. Тэгээд хайж байгаад энийг сонгосон. Тэгээд Тэгээ гурав дахь нь бүр гоё. Ойрхон. Тий, ойрхон. Ер нь бол айгуу гоё зэ эмч нар нь хүртэл гоё. Тий, аймар гоё ааштай. Ааштай. Тэгээд намайг чи эвдэж ангууд миний охин аман гаарэ. За, мундаг байна одоо хаагаарэ гэл. За миний хүү ингээрэй. За миний хүү гээл ингээл нэг их гоё ингээл Тэр ярьж чинь байгаа. хүүг хоёр тулцсан шүү дээ. Тийм тэгэл уул нь ингээл аймар ингээл ажил мажил амжуулаад ингээл явж байгаа л шүдний эмнэлэг рүүгээ ороод шүдээ хэдүүлчихэл гарч ирэхдээ ингээл жоох хөтөлцөн. Харин одоо яах вэ? Юм мэдэх байлаа гэл. Тэгээд Өөр зарим хүмүүст мань хэрэг болж магадгүй юу? Энэ эмнэлэг урьдчилгаагүй тийм лизингээр аппарат хийлгэх тийм нөхцөлийг гаргаж өгсөн юм байлаа тий. Одоо ерөөсөө ямар ч хүү байхгүй, урьдчилгаа мөнгө төлөх хэрэггүй. Аа зүгээр яг шууд үндсэн үнээ 12 сардаа хуваагаал тэгэл төлж өгөх. Тий. Тэгэхээр ер нь бол шүдний аппарат чинь нэг сая гарan төгрөг байдаг гэхээр ерөнхийдөө бол дунджаар сардаа нэг 100 мянган төгрөг. Тийм. Ийм айгүй гоё юм байгаа юм байлээ. Бид хоёр аппарат зөөх гэж байгаа болохоор аппаратан дээр айгүй гоё нөгөө нэг сар болгон фтор энэ тэр түрхэж өгдөг юм байлээ. Аймар гоё. Тийм. Энэ бас нэг шалтгаан шүү. Тэгээд бас бид хоёрын сонгосон дөрөв дэх шалтгаан. <laughs> Тэгээ нөгөө аппарат зүүхээр чинь нөгөө нэг сайн угааж чадахгүй цоорол энэ тэр айгүй аймар хурдан үүсчдэг. Тэрнээс нь сэргийлээд нэг сар болгон фтор түрхэж өгөө цэвэрлж мэвэрлээд ингэж өгдөг. Тэр нь аймар гоё санагдсан. Нээрээ бас юу бид хоёрт удахгүй дуулгах гоё мэдээ байгаа. Бараг нэг сарын тийм юу сургалт байгаа гэх юм уу. Ингэж хэлээл орхич те. <laughs> Ганцхан бүжиг биш шүү. Бид хоёр ганцхан бүжиг. Бид хоёр бол бүжгээ заана мэдээж те. Тэгээд өөр бас олон багш нартай өөр айгуу гоё тийм бүтэн нэг сар үргэлжлэх тийм гоё ивент төсөл байгаа. Дараагийн влогоо хүлээгээл байж байгаарай. <laughs> Насны хязгаар нь болохоор яг 17-оос 22 насны яг гоё залуучуудад зориулсан аймар сонирхолтой байх байхаа нэг сарын хугацаанд. Нэг сарын хугацаанд ямар их юм сурж болох вэ гэдгийг удахгүй мэдээлэлээр хүргэнэ. За, эхний өдөр бол ерөнхийдөө ингээд дуусгая та, тийм ээ. Маргааш шууд цуглаан дээрээ уулзъя, тийм ээ. За. 3 секундын дараа эргээд уулзъя. За, сайн уу? Цуглаандаа яваагүй унтцсан өглөө. Тэгээд байхгүй. Дөнгөж саяныхаа байран дээрээ байж лээ. Жинхнээсээ 4 секундын дараа цуглаан дээрээ уулзъя. Баяртай. Шалом. Шалом. За, бид хоёр цуглаанаа дуусгачлаа. За, одоо ингээ мэндээ явлаа. Энэ Явлаа. Энэ ингээд эрчүүд бөөндөө ингээ. Явлаа. Гэ гэ. Бай бай. Бид хэд манай охид жүр өр дотор орж ирсэн. За чи юу хийгээд байгаа юм бэ? Та нарыг хүчиж байна. Юу хийгээд байгаа юм? Би давхар орох гэж байгаа. Орох гэж байгаа. Хөлт орох гэж байгаа гэдэг шиг. Тийм байгаас одоо энийг ингээд сайн хараад ингээд мангар том давхраатай. Аа. Юм идэж байна. Тэгээд юмаа идчихэд юмаа яриад тэгээд дуусгаад мэндээ дээр очиод буцна. Манай октоо дууссан. Хийлэхгүйгээр өөрсдөө Энэ камераараа зураг Тэгээ. Охтуудаасаа салаад би гэртээ ирсэн байна. Тэгээ одоо энд болохоор нүүрээ будаад хувцас сольчоод тэгээд буцаад Мэндэгээтэй уулзахад гарна. Энд хэн бэ вэ гэхээр сайн уу гэж. Сайн уу? Хэн гэдэг билээ чамайг? Намайг Хулан гэдэг. <laughs> Өмнөх влог дээр гардаг нөгөө охин чинь том болсон байна. Ер нь томорж уу? <laughs> Юу вэ? Яагаад ичээд байгаа? Ичээгүй л штэ. Аа, чамд гоё үзүүлэх авъяасан уу? Чи ямар дуу дуулаад байдаг лээ? Sing I wonder side Summer ride home and his by. Юу гэсэн утгатай юм бол? гэж санахгүй. Хүүхдүүдэд тоглоомоо ураа гэсэн нуу юм бол юу юм бэ? Аа гэдэг. Гадаа бүхэн чинь. За ороод байгаа ч хүний ам. Сайн байна уу үзэгчдээ? Энэ бол миний дүү Гигэ. Яана чи өөрөө юм жижиг юм ижиж бас доор дүүт юм үү? За энийг авчих. Одоо дуулъя хоёлаа. Baby гэдэг дуулчих. Baby shark doo doo baby shark doo doo baby. Хайртай шүү гэж. Хайртай шүү. Хайртай шүү. Ганц хэлчих за. Вау гэж. Bye. Bye bye ингэдэг те. За одоо гялс нүүрээ будаад яг гарахгүй бол жоохон орой болох гээд ах шиг байл. Oh my God! What's going on? За би нүүрээ будаад нөгөө хувцас өмсөөд авах нүүрээ будаад зүгээр өмдөө солиод гараад ирсэн. Тэгээд гараад ирсэн чинь бараг. Хэрэггүй гараад ирлээ гэхгүй. Гараад ирсэн чинь нөгөө battle нь дууссан. Battle бол нэг амжилттай байсангүй энэ удаагийнх. Гэхдээ яг хуу айгуу гоё байсан. Энэ удаагийн vlog бол юу ч болчих юм ингээл. Гэхдээ яг хуу угаасаа тэгэл бид хоёр анх эхлэхдээ хэлсэн. Хийцгүй л явж ийн да гэд. Хийцгүй vlог байсан. Тэгээд Гэхдээ яг өнөөдөр хоёр бол хийцгүй. Хийцгүй гэж яг battle дах байсан болохоор тэгээд хийцгүй гээд ер нь өөр юм ерөөсөө төлөвлөөгүй. Тэгэл Тийм, тэгээд хоёр амралтын өдрөөрөө амарлаа. Ямар ч байсан нөгөө нэг мэдээлэл энэ тэр ярьсан ш бид хоёр те. Тэгээд тэрэнд гоё хүртээмжтэй юмнууд байсан байх гэж найдаж байна. Ямар ч байсан орой болчихсон болохоор харих л байх та. Би одоо гэрээсээ гараал энэ хүнтэй уулзаал буцаал ярьж байна доо. Ямар ч байсан дараагийнхаа vlog оор бид хоёр гоё юм хүргэх нь байна. Тэгээд цаашдаа улам гоё гоё юмнууд харуулах нь байна. Аппарат зөхөн байна. Энд зөндөө юмнууд байна. За ингээд дуусна тийм ээ. Тэгээ. За тэгэхээр дараагийнхаа vlog оор уулзъя. Bye. Bye.